Юуник бүх юникорны хаа юмыг танилцуулгач байна. Сайн уу? Тэгээ дээрээс бидэрт юникорн слайм. Эй. What's that? This is the unicorn slime. Эсвэл чигэл ороо ура хохон би бидэрт Шунад солны юуны корм Чи юникорныхоо самар үсээ саманахгүй мө? Би юникорныхоо саманда маш их дуртай. Одоо бүгдээрээ юникорныхоо нотбукийг задалцгаая. Чи хаанаас натгавсэ? Where did you buy it? Дэлгүүр. Үгүй намнаас авсан. Do you need help? Yes. Гобади. Не. Катя. Тиа. Yes. Help. You can do it. Онгойлгосон байсан бол. За, одоо онгойлгож бай. Эмшин дэм боллоо. Вау. Хоёр ширхэг байгаа мó? Хоёр ширхэг байна. There are two pieces of unicorn notebooks. Яа нэс гоё юм байна. Тэ? Тэр таруу бид нэр таруулахгүй мó? Ийм байна дээрэс нь. Ийм байна. Окей. Надта бас. So, чи юникорны хоо дэвтэр дээр юникорны балаараа юникорн гэд бичих юм уу? Тэгээ. Юникорны балбали энэ Ингээд. Чи юунаас харж бичээд ээ? Юу ч харж ирээгүй. Зүгээр доош юм бахан гарсан. Чи энд юникорны тавчтай юм байна шүү дээ. Юу зурч вэ? Яс зэрэг. Өөрч ам юникорн дээр юу байна? Одоо бүгдээрээ. Өөр юникорн дээр чамд юу байгаа? Зиндээ. Энэ бага татлаа. Үсэр.
Was that unicorn low? Yes. That's unicorn doll. Yes. Can we see the picture? Okay. Assault banana. Teren nashara. Teren nashara. Teren nashara. Wait. That's a unicorn. Wow, how cute. За. Ингээд тэгвэл нөхөн хүмүүс лайк тавьж subs and subscribe. Thank you. Bye bye. Bye bye.